За сайн байна уу? Сайн байна уу? За голын болон ааж суучих уу? За багш наа суучих уу? Биш суучих уу? Тэг тэг таа. Сүлтгийн шээ суучих уу? Айлч болно дөө. За чихвчээ зүгөө таа өөртөө. Гой тухтай. Суугаарэ. Хэдэн минут өргөж хүлээ. Одоо 20 хэд. За. За шууд явж байгаа шүү маань. Нэвтрүүлэг. За. За микрофоно та өөрлөг гэж ортолч. Микрофон ортолч. За 90 та хэд ма сонсогч байна өөртөө хаалаа. Байна уу байна уу? Яа. Байна уу? За байна. Сонсогч байна. За юуны өмнө бидний урилгыг хүлээ авч хүрэлцээсэн та хоёртой баярлалаа. Тэгээд та хоёр маань өөртөө танилцуулаад хэдүүлээ ярилцлаганд орё тий. За. За бүгдээрээ сайн байцгаана уу? За би тэгш бүрэн багш байна. За тэгээд та бүхэнтэйгээ энэ сайхан өглөө жил болгон зохион байгуулдаг Монголын хүний нөөцийн анчлалтын өдөр HRD-ийнхээ тухай ярилцахаар ингээд сууж байгаадаа их баяртай байна. За намайг Баярмана гэдэг. Хүний нөөцийн хөгжлийн концерт зум гэдэг байгууллага өөрөөр бол өмнө нь хүний нөөцүүдийн одоо холбоо төрийн бас байгууллагуудын юм тусцтай байсан бол энэ концерт зум тэр байгууллагуудыг нэгтгэсэн юм байгууллага байгаа. Тэрний хөгжлөгч ажиллаж байгаа. За баярлалаа. Тэгээд шууд хэдүүлээ ярилцлаганд ороод явчихъя. Одоо ингээд HRD гэж болох чинь гэж байна те. Одоо хүний Монголын хүний нөөцийн одоо салбарын үндэсний зөвлөгөө гэж ярих юм да те. Тэгэхээр энэ жил юу нэмэр онцлогтойгоор зохион байгуулагдчихж байна. Хүний нөөцийн ажилтны энэ өдөр бол Монгол Сансгийн газраас 2016 онд яг батлагдсан юм өдөр байгаа. Хүний нөөцийн ажилтны өдөр гэд ингээд одоо бид нар төр засгийнхаа шийдвэрийг дэмжиэд цаашдаа хүний нөөцийн хөгжлийг энэ салбарын хөгжлийг сайн болгох улс орон хөгжнө гэдэг ийм зорилготойгоор жил болгон сайхан тэмдэглэж явж байна. За хүний нөөцийн асуудал бол одоо дэлхийн дахны асуудал болцсон. За энийг товчхоноор хэлэх юм бол 30 жилийн өмнө бол хүний нөөцийн асуудлыг захиргааны ажилтан хариуцдаг байсан. 20 жилийн өмнө хүний нөөцийн асуудлыг хүний нөөцийн мэрэгчлэн хариуцдаг байсан. 10 жилийн өмнө хүний нөөцийн асуудлыг бол хүний нөөц хариуцсан удирдлагууд нэгжийн удирдлагууд хариуцдаг байсан бол яг одоо хүний нөөцийн асуудлыг байгууллагын хамгийн том захирал чайрмен ерөнхийлөгч нь за төлөөлөл удирд зөвлөлийн дарга нь гүйцэтгэх захирал нь гих мэтлэнгээр одоо бүр энэ С төвшний бүх удирдлагуудын асуудал болсон байгаа. Тийм учраас энэ жилийн хүний нөөцийн ажилтны HRD-ийн үйл ажиллагааг бид нар 14-15-нд 2 өдөр зохион байгуулахар шийдсэн байгаа. 14-ний өдөр бол яг саяны миний ярьсан нөгөө C-level-ийн захирлуудад зориулсан том арга хэмжээ олон улсын одоо семинар болно. Энэ дээр дандаа бид нар өөрсдийнхөө амьдрал ах уу, амьдралын хэм маягтай ойролцоо гэд Япон Солонгосын экспертүүдийг урьсан байгаа. За энэ экспертүүдтэйгээ нийлээд 14-нд бүх хүн удирддаг хамгийн том захирлууд C-level түвшний захирлуудыг ураад тэгээд аз жаргалтай өндөр бүтээмжтэй ажилтдаг ийм ажилтнтай байгууллагыг хэрхэн бий болох вэ гэдэг энэ ганцхан асуудлаар л ярилцах юм байна. За онцлог бол энэ байна. За тэгээд бусдын нь бол манай Магна одоо нэмж бас ярих аа. Тэгэхээр 14 өдөр бол гол 12 өдөр бол манай гол үйл ажиллагаа нь явагдах юм. Тэгэхээр тэрэн дээр нь ер нь бид нар жил болгон энэ жил 8 дахь удаага тэмдэглэх чинь хоёр юм үндсэн зорилгыг нэгдүгürt нь хэм бол тухайн форумд оролцож байгаа мэрэгчлэлтэн гэдэг мэдлэгээ одоо өргөжүүлэх хэрэгтэй. Ер нь цаашдаа ер нь 2025 онд хүний нөөцийн энэ одоо менежментийн чиг хандлага олон улсад яах гэдэг нь гэдэг мэдлэгээ нэмэгдэх нэг зорилготой. Хоёрт нь хэм бол нетворкинг хийх зорилготой. Тэгэхээр бид салбарынхантайгаа танилцах гэдэг. Тэгэхээр 15-нд бид нар бол үдээс өмнө 9 цагаас 13 цаг хүртэл бол ийм одоо ийм сургалтууд, семинарууд явагдана. Нийт ийм 3 юм сэдвүүх вэ. Тэгэхээр түрүү манай тгшөөх шиллээ. Аз жаргалтай ажилтан гэсэн энэ одоо гол юм алгаан дор сэдвүүд мань явагдана. Одоо тэрнээс дурдах юм бол аз жаргалтай ажилтан хэрхэн бий болох юм байгууллага. Ажлын замналд ямар байдлаар хэрэгжүүлэх юм. Ер нь цаашдаа хүний нөөцийн энэ одоо менежмент яаж өөрчлөгдөж байгаа гэсэн 3 юм үндсэн агуулгын хүрээнд одоо оролцогчд мань хаваагдаж явчих. Өнгөрсөн жил бид нар 2500 орчим хүнийг Вижи аренад одоо амруулж исэн бол энэ жил бид нар 1000 гэдэгээр авсан байгаа даа. Корпорейт хотел болон тэгэхээр бол суудлын тоо маань өнгөрсөн жилийн харьцангуй бага байгаа учраас бол бүртгэл дээр аюу анхаарах хэрэгтэй болчиход байгаа гэсэн.
Тэгээд хоёр дахь үйл ажиллагаа нь бол тэр одоо үндсэн үйл ажиллагаа маань 13 цагаас 17 19 цаг хүртэл явагдаад энэ дээр нөгөө шагнал магнал бас л ийм мэдлэгтэй холбоотой хилэлцүүлгүүд одоо илтгэлүүд явагдана. Тэгээд түүнийг дуусан гот network arc хэмжээ гэсэн энэ үндсэн ийм одоо үйл ажиллагаануудыг хор төлөвлөгдсөн байна. Та түрүүн хэлсэн одоо гадаадаас экспертүүд ирнэ гэсэн тийм. Тэгэхээр бид нэр одоо гадаадаас ямар ямар экспертүүд ирэх талаар мэдээллийг бид нарт өгөөч төгөө. За тэгье. Гадаадаас Японоос ирэх эксперт маань бол Япон улсын хүний нөөцийн менежментийн нийгэмлэгийн гүйцэтгэх захирал Ямасаки гэж юм хүн ирнэ. За энэ хүн бол яг хүний нөөцийн яг мэрэгсэн эксперт одоо Сингапурт болсон дэлхийн HR-ийн манлайлагч нарын конгресс гэж болдог. Тэнд илтгэлээ тавиад тэнд бас одоо панел хэлцүүлгэнд ороод тэгээд дараа нь одоо Монголд ирж байгаа. Бид нар зочноор урж ирүүлж байгаа ийм хүн байгаа. За нөгөө эксперт бол Солонгосын Конкук их сургуулийн профессор. За мөн Солонгост бол маш одоо сонирхолтой холбоо байдаг. Энэ нь юу гэхээр үйлдвэрлэл академийн нэгдсэн холбоо гэж одоо Industry Academy Cooperation гэж байдаг. Тэгэхээр одоо үйлдвэрлэл нь бол заавал академик судалгаанд суурилсан. Академик судалгаа нь бол үйлдвэрлэл дээр судалгаагаа хийдэг баазтай энэ хоёрын хоршил гэсэн үг тий. Тэгэхээр энэ холбооны одоо дэд ерөнхийлөгч энэ Кон Юул гэдэг энэ Конкук их сургуулийн профессор хүн ирж байгаа. За тэгээд энэ хүн бол одоо бид нартай бас яг энэ хүний нөөцийн гол асуудал болсон аз жаргалтай ялангуяа Жинзиг яг аз жаргалтай байлгах тий. Жинзигийн үеийг аз жаргалтай байлгадаг байгууллага гэж онцлог нь юу вэ? Тэр байгууллагыг яг яаж байгуулал болдсон юм бэ гэдэг талаар ярилцаж одоо бид нартай одоо өөрийнхөө туршлага энэ зөвлөмжийг хуваалцахаар ирж байгаа ийм хүн байгаа. Одоо тэгэхээр ялтч хөө энэ дараагийн сэдв рүү шууд л одоо орчлаа л хэдүүлээ жоохон яриаг жоохон хөнгөн болгоод явъя гэж бодчихэ. Тэгэхээр Жинзи гэж яригдчих шүү дээ тэ. Тэнгүүт Жинзигийнхэн яг тийм онцлог байгаад байна уу? Яг хөө Жинзи онцлог байгаад байна гэдгээрээ бол л хоёр талтай байдаг юм. Энэ бол одоо яг параллел нь явагддаг юм одоо энэ менежментийн шинжилх ухаанд бол дебат гэж ярьдаг тийм хоорондоо мэтгэлцээд тэгээ хөгжөөд явж байгаа юм хоёр том чиглэл байдаг. Нэг нь бол жинзэд онцлог байхгүй гэдэг чиглэл байгаа. Яг гэвэл хөшөөн болгон залуу насыг дайрч өнгөрдөг. Залуу байх болгонд хөшчүүлээ ойлгодгүй байдаг. Хөшчүүл нь бас залуучуудад ойлгодгүй. Бүх үед тааралддаг учраас жинзэ гэд бити яриач гэсэн нэг том урсгал хандлага байна. А нөгөөх нь бол одооны жинзи маш өөр байна. Одооны жинзи бол одоо маш их дижитал болсон байна. Мэдээллийг маш олон сувгаар аваад төрж байна. А тийм учраас бүх имийг сонсонгуудаа мэддэг юм шиг, үздсэн юм шиг, харсан юм шиг, үлдсэн юм шиг, сурцсан юм шиг ийм аяг ааш гаргадаг ийм зантай юм байна. Маш тарихны хурдтай юм сурдсан байна. Маш хурдан гадаад хэл сурдсан байна. Тэгээд өөрийнх нь зан характерийн хувьд бол бас арай жоохон онцлогтой хоорондоо өөр хэлээр ярьдсан байна. Гэх мэтлэнгэр одоо тэр жинзи гэж өөр хэсэг байна гэдэг ийм урсгал хандлага байгаа. Хоёулангийн дэмжээ төгжүүлээд явахаар шинжлэх ухаан хөгждөг. Тэгэхээр бид нар хүний нөөцийн менежмент төр гэсэн яг энэ хоёр урсгалыг хоёулангийн дэмжээд нэгдүгээрхийн дэмжүүл бид нар жинзич байна уу? Эсвэл бүр одоо беби бумын үеийнхэн ч байна уу? Нэг баг болоод нэг зорилгот нэгдээл явах ёстой. Тэгэхээр team work хийгээд яваач гэсэн нэг одоо менежментийн загвар баг. А нөгөөх нь бол жинзидэд зориулсан HR-ийн мэрэгэн полиси гаргаад тэрийг хэрэгжүүлээд жинзигээ гоё юм тогтоож сууршуулад эдээшүүлээд цааш дараагийн үед нь бас бэлдээд тий сайн карьерийн одоо маш том олон юм портфолио хийгээд явъя гэсэн юм бодлого. Дараагийн асуултыг би утмагнахаас асуумаар байна. Одоо ингээд жинзигийн одоо асуудал яригдаалээд шүү дээ тий яригдаалээд ингээд ийм асуудалтай байна гэж яригдаад. Тэнгүү дараагийн үечээд Gen Alpha гэдэг үе гарч ирж байна. 2010-аас 2024 оны хоорондох төрсэн хүмүүс. Одоо удахгүй бас хаад ингээд зах зээлт гэх юм уу та тий орж ирж байна. Тэгэхээр энэ дэр ингээд бэлтж байгаа ч юм уу ямар нэгэн тийм их судалгааны ажлууд юм уу байд юм болов. Түрүүний нөгөө багш хэллээ нэг хоёр юм одоо хандлага байна гэдэг. Тэгэхээр миний хувийн зүгээс аваад үзэх юм бол би нэгийг барьдгээ.
өөр бол хүн болгон л тухайн орчин нийгмийн шилталгаа ялгаатай байсан. Магадгүй насны хэвэд үжил баримтлалын үйл ер нь ижил зүйл харьцангуй бага байгаа даа. Тэгэхээр ажлын байран дээр бол тэр 50 насныхан ч байна, 60 насныхан ч байна, тэр одоо 20 насныхан ч байна. Энэ нь ялгаат хэрвээ бид нэр сүүлийн үеийн залуучуудаа ялгаатай гэж харах юм бол нүгүүдүүлээ ялгуулан гадуурс асуудал үүсгэдэг байхгүй юу? Тийм шүү дээ. Тэгэхээр бол ялгаатай гэдэг нь ер нь бүгд л ялгаатай. Мэдээллийн технологи хөгжихийн хэрээр тэр ялгаатай байдал нь харьцангуй ил болоод байгаагаас биш бүгд л ялгаатай гэсэн. Тэгэхээр тэр ялгаатай байдлыг нь аль аль үеийнхэн дэж өвшөөрөөл тэр хүний нөөцийн тэр бодлогоо харьцангуй тэр нөгөө одоо яг тэр үйл гэхээсээ илүү яг цаг үетэйгээ нийцүүлээл явах хэрэгтэй гэж харагдах юм. Тэрээс яг альбагийнхын юм байна, тэр зэт генерашн юм байна гэх юм бол бусдыгээ тэр таатай биш балгаж магадгүй шээ. Тэгэхээр бол ер нь байгууллага гэдэг чинь ийм насны үед ялгаатай хүмүүс ажиллаж ийж илүү бүтэмжтэй ажилладаг. 50 насныхан, 60 насныхан тэр магадгүй 20 үеийн залуучууд нь ажиллаж ийж илүү уурын цөлөөрөө эерэг зүв байх магадaltaй гэж харагдах. Тэгэхээр бол аль аль үеийнхээ гэж хөшөөрхлээ. Аха, аль аль үе гэдэг дээр юу байна? Бас нэг юм бодол байгаа даа юм гэхэл. За тэгвэл ерөнхийдөө баг ингээд ер нь л баг бүрдүүлж ижил нөгөө аливаа ажилч нэг баг дээр л тогтож хийгдэж байгаа шүү дээ. Тэгэхээр баг дээр ер нь яг ямархуу хүмүүс одоо үсчиж энэ баг өөр амжилттай баг болж одоо цаашаа явж байна. За багийн тим юунууд байдаг? Онлайн загварууд байдаг л да. Жишээ нь Белбини загвар гэдэг. Белбини товч бүгд дэлгэрүүлсэн загвар гэдэг нь одоо хамгийн сонгодог загвар. Тэрэн дээр бол 4 үнтэй нэг удирдахчтай баг гэж байдаг. 8 үнтэй нэг удирдахчтай баг гэж байдаг. Манай Монголын уламжлалт одоо өвгдийн сургаалаар тэгээ Чингис хааны баг бол 10-ын тогтолцоотой байдаг тийм. Тэгэхээр бид нар яг хүний тоогоор байх юм бол бас сүүлд 19-р зууны ихэр гарсан энэ сонгодог менежментийн Тейлерийн судалгаан дээр бол 8-10 хүн хамгийн оновчтой юм байна гэсэн судалгаа байдаг. Тэр нь бол бид нар 13-р зуун Чингис хааны 10-ын системийг л хэлж байна гэж ойлгож байна. Тооны хувьд бол ийм байгаа. Юуны хувьд бол одоо гүйцэтгэх үүрэг, зан төлөв, бодол санааны өөрчлөлтийн хувьд бол бид нар зөвхөн одоо бол менежментэд ийм юу байгаад байгаа. Уламжлалт гэж хэлэх нь хэлэх юм уу эсвэл язгуурын гэж хэлэх юм уу эсвэл одоо jam ёсны гэж хэлэх юм уу те байгалийн хуулиар тэгэхээр бид нарын гарын 5 уруу бол одоо яг байгалийн хуулиар юм бүтээгдсэн баг байхгүй юм. Тэгэхээр нэг ийм ерхий уруутай, 7 уруутай, дунд уруутай, ядан уруутай, жигч уруутай. Ийм баг хийгвэл бид нар ийм 5 өөр л одоо төрлийн хүн байгаа байхгүй юм. Үр функц нь ч 5 өөр те, характер нь ч 5 өөр ч гэдэг юм уу те. Ийм байдлаар ингэнчэж ойлгож болно. Нэг талдаа. Нөгөө талдаа бол бас орчин үеийн юм diversity team гэдэг юм загвар орчин үеийн хамгийн хийрэгдэж байгаа. Diversity team нь бол хүн болгоо ижилгүй хөлөг бүр жороогүй гэдэг одоо Монгол өвгүүдийн философиос ихтэй гэж би боддтой. Тийм учраас өөр өөр хүн ч гэсэн нэг багт ороод явах боломжтой. Тэгэд ялгуурлан гадуурхгүйгээр тэрийг өөр гэж харахгүйгээр нэг зорилгот нэгтгэхэд хүний өөрийн ялгаагүй л гэсэн энэ санааг л хэлж байгаа. Тийм болохоор ямар ч хүмүүсийг бид нар баг болгох юм чадамжтай байх нь өөрөө удирдлагуудын тавигдж байгаа одоо шаардлага шүү. Тийм учраас би 14-нд нөгөө мастер класс дээр олон улсын экспертүүдтэйг уурчаад хамгийн дээд түвшний удирдлага энийг ойлгохгүй бол нөгөө байгууллага баг гэдээ үзэх юм бол тэр нь амжилтгүй болоод байгаа байхгүй юу. Тийм учраас хамгийн дээд түвшний C түвшний бүх удирдлагч нарыг цуглуулж хагаад энийг л ойлгуулах гэдэг одоо би тэрий ярьж байгаа юм юм учир. Одоо тэгэхээр ялтчгүй нэг удирдлагын төвшөнд хүмүүсээ сайн гэж харах те хүмүүсэл сайн бүрдүүлэх хүнийхээ магадгүй энэ хүн маань ийм даваа талтай гэдгүүдийг нийлүүлж ийж нэг амжилттай болох гэдэг нь харж байгаа те. Тэгэхээр таны хувьд хүний нөөцийн судалгааны хүрээлэнгийн тэргүүн гэсэн байгаа юм байна. Тэгэхээр хүний нөөц ер нь сүүлийн үед Монголд хийгдэж байгаа ямар ямар судалгаанууд байна вэ? Яг хамгийн сүүлд хийсэн судалгаануудаас бас нэг хідэн одоо онцлог шинжүүдийг та дурд гэвэл ямар шинжүүд дурддах вэ? Тийм одоо бид нар Монгол хүн дээр хийгдэж байгаа хамгийн сүүлд хийсэн хоёр судалгааг дурдъя. Нэг нь бол Монгол хүмүүст хийсэн Монгол залуучдын дунд хийсэн энэ төлөвшлийн судалгаа байна. Тэгэхээр энэ дээр бол бид нар ерөөсөө Монгол залуучдын хувьд бол оюун ухааны чадвараар бол ерөөсөө огт дутдгүй дэлхийд дээвэр тогтдог. Сэтгэн бодох чадвар юм л та тэр нь. Тэгвэл юун дээр хамгийн бид нар анхаарах ёстой вэ гэдэг дээр судалгааны үр дүн бол одоо 80-аас дээш хувь нь бол зөв төлөвшлөл дээр анхаарах ёстой ма гэдэг нь гарцсан байна. Зөв төлөвшлөлийг бол 3 хүчин зүйлээр тодорхойлсон. Нэг нь бол эерэг хандлага, хоёрдугаарт нь хүнд итгэлтэй харилцаа,
гурдуурт нь үнч удрах зам баг. Тэгэхээр монголчууд, залуучууд энэ зөв төлөвшөлтэй байвал ер нь болчихно гэсэн ийм судалгаа. Хоёр дахь судалгаа нь бол гурван хүний гурван төлөв бүрийн судалгаа гэж байгаа. Энэ бол хүн өөрөө бид нар харагдж байгаа юм махан бий болохоос биш. Хүн бодол бий, сэтгэл бий гэж хоёр бий бас байдаг. Тэгэхээр бодлоо зэгцтэй байлгах, сэтгэлээ тайван байлгах тэрний үндсэн дээр бол энэ махан бий нь эрүүл байдаг. Тэгээд эрүүл биед бол саруул ухаан оршдог. Саруул ухаантай хүмүүс бол тайван ажиллаа ингээ анс жаргалтай хийдэг. Тэгвэл тэр хүмүүс маш өндөр хөдөлмөрийн бүтээмж гаргадаг гэдэг ийм л судалгаа байна. Тийм учраас бид нар энэ жилийн HR-ыг бид нар анс жаргалтай ажилтан ба бизнесийн амжилт гэж нэрлэсэн учир бол энэ байна. Өчтөр манай дээр нэг юм сэтгэл зүрч орж ирсэн байхгүй. Тэгээд яг одоо хүний амьдралд баг ингээд хамгийн баг их эзэлж байгаа стресс гэдэг нийгмийн стресс өөр ажлын байран дээр бий болоод байна гэж ярьж ирсэн. Тэгэхээр одоо манай энэ ивентийн маань бас хамгийн гол зорилго над шахалтай гэж ярьж байна. Тэгэхээр хүн ер нь яавал одоо ажлын байран дээр л над шахалтай байд юм бэ? Ер нь тэр ялгаатай байдлыг нь зөвшөөрөх л хэрэгтэй. Хүмүүсийн өөрсдөө хэн. Тэгэхгүй бол ингээд байгууллага дээр нэг юм би одоо чинь нэг захирал нь байлаа гэж бодоход би өөрөө дуртай зүйлийг тэнд хэрэгжүүлэх гэдэг байхгүй юу? Өөрийнхөө дуртай. Тэр хүний дуртай биш. Биш. Тэгээд захирал нь хэлсэн болохоор хүмүүс нь дуртай юм шиг ингээ харагдах гад идэг. Тэгэхээр тэр надаас өөрөө ялгаатай, өөрөөс чинь би ялгаатай гэсэн энэ ялгааг л үзэл бодлыг зөвшөөрөх нь айгүй тийм чухал юм болов уу шаардаг. Хоёрдугаарх нь хэм бол тэр ажилтангуудынхаа тэр нөгөө нэг юм анханасаа ажилтан ажилд орохдоо тийм аз жаргалгүй ордоггүй юм аа. Тэ им тодорхой хэмжээгээр сэтэлтэй урамтай л орж байгаа. Гэтэл тэр урмыг нь хуглаад байгаа тэр сэтлийг нь одоо сөрөг болгоод байгаа тэр зүйлийг байгуулах илрүүлэх нь л аюулгүй чухал гэж харагдаг. Тэгэхээр тэр нь жижигхэн хурал байж болно. Анх ажилтанг орж ихэд хүлээж авсан анхны хүн нь байж болно. Тэ. Тэгэхээр маш олон ийм одоо зүйлүүд байгаа гэх юм. Тэрийг нь судлаад засах нь л аюулгүй чухал гэдэг. Тэгэхээр төрүүний тэр сэтгэл зүйн хилтэгтэй бие санддаг ба өөр амьдралынхаа бид нар 3-1 буюу хамгийн өтөвтэй цаг хугацаага энд дэ өнгөрөөд байгаа. Тэгэхээр л сэтгэл зүйн тэр тайван байдлыг би мэдэрмээр байгаа байхгүй юу. Ингээд өглөө орж ирэнгүүтээ баян тавгүй хагаад авах юм бол надаас бүтэмж хэрэггүй боломжтой. Тийм. Урт хугацаанд миний биологийн эрүүл мэндээ сөрөглөлөн. Тэгэхээр бүр ингээд хантлаа аз жаргал мэдэрдэггүй маа гэхэд ядахтаа орж ирээд тэр таагүй зүйлийг мэдэрдэггүй байх нь л аюулгүй чухал. Тэгэхээр бол тэр дийлэнх хугацааныхаа тэр ажлын байран дээр өнгөрүүлж байгаа тэр хугацаагаа өөрөө мэдээж эрүүл байлгах нь надад шалтгаалж байгаа ажил олгох шалтгаан. Тэгэхээр энэ хоёр маань аль хэдийн хүтэн чармалт гаргаж ижил тэр цэгийг олно л доо. Тэгвэл ажилт нь ингээд айгүй тийм гоё юм байгаад байдаг ажил олгогч нь буруу байгаа юм болохгүй. Гэтэл ажил олгогч нь эргээд нөгөө ажилтнууд аз жаргалтай болохын тулд гоё юм сэтэд идэг. Гэтэл нөгөө талд нь байгаа ажилтнууд тэр хүлээж авахгүй байх юм болохгүй. Тэгэхээр ер нь байгууллага дээр ямар нэгэн юм ажилтнуудынхаа тэр сэтгэлийг дэвшүүлэх нь дандаа судалгаатай л ажиллах хэрэгтэй гэж харагдав. Судалгаан дээр л шийдвэрээ гаргаж явах юм бол хайрцангуй энэ одоо зүйл маань засагдана гэж хараад байна л да. Яг ч одоо бүх зүйл маань судалгаан дээр л суурилж лээ да тий. Яг энэтэй холбоотой бас тэр нэг стресстэй холбоотой асуудлуудыг бид тэр юун дээр HRD-ийнхээ 15-ны 14-ний болоод 15-ны мастер сургалтууд байгаа. Тэр мастер классууд дээр оруулсан байгаа. Тэр нь 3 чиглэлээр орсон байгаа. Нэгдүгээрх нь бол тэр аз жаргалтай ажилтан ингээ хэрхэн бий болох вэ гэдэг байгууллагын энэ хүний нөөцийн бодлого. Тэрэн дээр бол нэг стресс төлгүй байханд бол нэгдүгээрт нь бол дуртай ажил, хоёрдугаарт нь сайн салуу урамшуул, гуравдугаарт нь сайхан хамт олон, дөрөвдүгээрт нь бол гэрт ойр ажил, тавт нь хүүхдийнх нь бас одоо сургууль цэцэрлэгт ойр ажил гэсэн ийм 5 хүчин зүйлийн судалгаа энэ дээр байгаа. За хоёрдугаарх зүйл бол нөгөө өдрийн одоо өглөөний сахуулаад орой хүртэлх ажлын хоорондох стрессийг хэмжсэн хэмжилт тэрний одоо графикийн судалгаа байгаа. Энэ дээр бол хүн өглөө ажилд эрэхтэй бол 50 мэддэг. Тэгээ 11 хагасаас хойш бол стрессийн түвшин өсөж эхэлдэг. Тэгэнгүүт яг энэ хооронд нь бол стрессийн түвшин өсөөд бүтэмж нь өсөлт бас байдаг. Тэр бүтэмж өсөөр стресс өсдөг ийм юу харагдаад байгаа энэ дээр эффект харагдаад байна. Тэгжсэн дараа нь болохоор бүтэмж нь унаад стресс нь дээшээгээ дахиад явдаг. Тэр үед нь бид нар завсарлуулаад өвдөн хоол, моол энэ юмнууд одоо оруулж идэг. Өвдөөс хойш стрессийн түвшин 3 ер нь 30-аас хойш эргээд стрессийн түвшин бол
нэмэгддэг. А энэ үед нь бол бүтэемж буурч идэг байна. Тэгэхээр энэ одоо хоёр үзүүлэлтийн хоорондын корреляц эффектийг бол бид нар судалсан. Энэ судалгааныхаа үр дүнг бол бас мастер классууд дээр ярилцгаая. А гурав дахь стресстэй холбоотой гол асуудал бол бид нар яг хүний нөөцийн мэрэгжлийн хиллэгэр бол job burnout гэж ярьдаг. Энэ бол ажлаас салхах юм. Хам шинж гэж одоо дэлхийд ярьдаг. Халших гэдэг ааштай. Тийм. Халших юм уу, залхах юм уу? Одоо Монгол үгийн баялаг маш их учраас бид нар онж ярих хэвээр. А тэгэхээр энийг бид нар одоо job burnout байсан бол одоо орчин үеийн одоо нэг юм феномена гэдтэй юм үзэгдэл харагдаад байгаа нь юу вэ гэхээр зэрэг burnout society гэдэг болсон байгаа байхгүй юу? Нийгэм өөрөө хүнийг ингэж одоо залхаадаг, халшруудаг, хашраадаг ч юм уу тийм юм. А тэрийг судлаад үзэнгүүт хүн хамгийн дуртай юмнасаа залхсан байгаа байхгүй юу? Тэгэхээр хамгийн дуртай би ингээд айгүй шоколад нь айгүй дуртай гэжсэн бол би дараа нь шоколадаа дургу болцсон. Шоколадыг орлох би өөр юу одоо эдсэн дээр бич гэдэг юм уу тийм болцсон. Би кофе ч юм бийсэн бол кофендөө дургу болоод өөр шейк уудаг ч юм уу тийм. Ийм одоо тийм феномена яваад байна. А энэ дээр бид нар хүний нөөцийнхэн бас ямар яаж хэрэглэх юм, дайчлаас салхахтай нийгмийн одоо тэр society burnout, job burnout-ыг яаж нөгөө хослуулж гоё зөв хэрэгжүүлж чадах юм, яаж гоё тийм аз жаргалтай ажилтан бүхий байгууллагын орчныг бий болгох юм, хүнээс хамаарсан юм бид нар яаж бодлоготой тусах юм гэдэг асуудлыг л ярилцах юм байна. Тийм учраас энэ хамгийн өндөр түвшний удирдлага захирлууд өөрсдөө нийлж хагаад нэгжийн хүн өдөрддөг бүх захирлуудтайгаа баг болоод мэрэгжлийн ячаартайгаа одоо дэмнээд ингээд гурван хүчний хос одоо нийлэмжээр бид нар энэ хүний нөөцийн асуудлыг шийдэх юма гэдэг энэ шийдэл одоо бид нар бол нөгөө evolution solution гэсэн ийм юутай байгаа одоо загвартай байгаа. Тэгэхээр энэ их evolution явагдаад байхад бид нар solution гаргахгүй зүгээр л бид нар одоо хүн дутагдаад хомсдолд орчлоо яана маана гэд хашгирах биш тий. Бид тэр хомсол момслын тухай огт ярихгүй. Хүн зөндөө байгаа. Жишээ нь Монголын өнөөдөр яг ажиллах хүчнийх нь хөдөлмөр оролцооны коэффициент бол 53-57% байдаг байхгүй да. Тэгэхээр бид нарт 40% нөөц байна л гэж харж байгаа. Ийм бид нар ийм эерэг сэтгэлгээтэй сайхан одоо талаас нь харж а энийг яаж мэрэгүү ухаанаар бид нар зохицуулах ёстой вэ гэдэг шийдлийг л бид нар сахирлуудтайгаа, мэрэгжлийн HR-уудтайгаа, экспертүүдтэйгээ ярих гэж ингэж одоо ийм ажил хийж байгаа. За тэгээд биднэрт бас нэлээ үнэтэй мэдээллүүдийг өгсөн та бүхтээс мөн дахин баярлалаа. Тэгээд сүүлийн мэдээллийг хүргээд эдлэн бас ярилцсан цаг өндөрлж байгаа байна. А яг одоо ивент маань хизээ хаан тэгээд магадгүй тикеттэй бол тикетнийх нь үнэ хэмжээний мэдээллийг таа өгч тэхөө. 14-н 15-нд болно. 14-нд 18 цагаас яг executive буюу C-level-ийн одоо хүмүүс зориулсан үйл ажиллагаа маань болно. Тэрүүн түрүү багш маань хэллээ нөгөө сургалтууд мастер сургалтууд маань явагдана. 15-нд бол өглөө 9 цагаас 13 цаг хүртэл яг HR-одод зориулсан мастер сургалтууд маань явагдана. Тэр нь 3 сэдвийн хүрээнд аль өөрөө сонгосон ийм одоо сэдвэрг ороос очно гэсэн. 14 цагаас 19 цаг хүртэл яг манай үндсэн зөвлөгөө маань болно. Тэр 1000 HR-одод зориулсан зөвлөгөө маань болно. Түүний дараа after party гэдэг ийм networking хийх бас бид нар үйл ажиллагаа төлөвлөсөн байгаа. Тэгэхээр эдгээр маань 14-15-нд corporate convention center-т болно. Цагийн үед 15-нд бол баг бүтэн өдөр болох нь. Өглөө 9 цагаас орой магадгүй 21 цаг 22 цаг хүртэл явагдана. Өмнөх өдрийнхэн үйл ажиллагаа бол 18 цагаас 22 цаг хооронд болмол гэж харж байгаа. Тэгэхээр ticket-тэй холбоотой мэдээлэл их юм бол HR dates amen гэдэг юм домайн байгаа. Тэгэхээр тайд маань магадгүй сонирхож байгаа хүмүүс энэ рүү орох юм бол тикеттэй холбоотой, үйл ажиллагаатай холбоотой ажиндаа бүх мэдээллүүдийг эндээс хараад явж болно гэсэн. Зие, хэдүүлээ ярилцсан цаг маань өндөрлцсөн байгаа юм байна. Тэгээд бидний уралцгыг хүлээн авч хүлцээсэн та бүхэнд баярлалаа. Тэгээд маш олон гоё энэ ажлын байртай холбоотой мэдээлэл, айгүй гоё сургалт хөгжил зүйлүүдийг маань энэ хүү ивент манаас манай C level-ийн хүмүүстээс харуулад өгөх болов, сургаад өгөх болов тий. Бас нэг өөр үнцгийг хараад авах болов. Аливаа нэг одоо хэрэгжүүлэх тийм бодит ноу хавыг бас шингээгээд аваад гарах болов гэж бодож байна. Тэгээд бас та бүхэн өдрийн сайхан өнгөрүүлээрэ. Сонгол өгсөн байгаа юм. Баярлалаа. Агуу гоо байна. За та бүхэн сонгол өгөөрэй. За баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. Дэлээ зургаад оруулчихъя. За.